Оройн төргийн эрхэм үзэгчтэй ээжүүд эрүүл ирээдүйн төлөө хилцүүлгийнхаа өнөөдрийн дугаарыг бид ээжүүд бидний сонголт эрүүл хүнс сэдвээр бэлтгэн үзэгч та бүхэндээ хүргэх гэж байна. Манай өнөөдрийн хилцүүлэгт үндэсний аюулгүй байдлын судлаач Оюун Бэлэг, Монголын эмэгтэйчүүдийн хөгжлийн манлайлал төрийн бус байгууллагын удирдах зөвлөлийн гишүүн Сэмжид манаар оролцож байгаамаа. Оройн төргийн эрхэм үзэгчтэй. Оройн төргийн эрхэм үзэгчтэй. Ер нь аливаа өрх гэрийн сонгож хэрэглэж байгаа, бэлтгэж байгаа хоол хүнс түүний эрүүл чанарлаг байдал ээжүүд бидний сонголтоос шууд хамаардаг билээ. За нөгөө талаас ер нь монголчууд бид нар эрүүл хүнс хэрэглэе, өглөөний цайгаа ууж хэвшээ, эрүүл мэндэд анхаарыг гэдэг зорилгоор төрийн байгууллагууд ч гэсэн урт хугацааны дөрвтэй ажлуудыг эхлээд байна. Тухайлбал саяхан хүнс хүдэн аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамнаас эрүүл Монгол хүн үндэсний хөтөлбөрийн хүрээнд өглөөний цай ээжийн сонголт эрүүл хүнс гэсэн томоохон арга хэмжээг эхлүүллээ. За энэ ажил бол бүтэн 4 жилийн хугацаанд хэрэгжиж үе шаттай олон ажлуудыг хийхээр төлөвлөж байгаа юм байна. За ингээд хилцүүлгийн эхэнд бид үндэсний аюулгүй байдлын судлаач манай Оюун Бэлгийн бэлтгэсэн Монгол улс дахь хүнсний аюулгүй байдал, хүнсний шимт хичээл, хангамж хүртээмжийн талаар мэдээлэл бэлтгэсэн байгаа. Тэгэхээр Оюун Бэлгийн судлаач эхлээд энэ мэдээлэлээ үзэгчдэд хүргье. Ээжийн сонголт эрүүл хүнс гэдэг энэхүү үйл ажиллагааг бид ярихын тулд заавал эрүүл хүнс гэж тэгвэл юу юм бэ гэдэг асуудлыг магадгүй олон нийт асуух бах. Тэгэхээр эрүүл хүнс гэдэг асуудлыг ярихын тулд хүнсний аюулгүй байдлын асуудал хөндөгдөж яригддаг. Монгол улсын хүнсний аюулгүй байдлын тухай хуульд Монгол хүний эрүүл аюулгүй хүнсийн тухай тусгасан байдаг. За цаашаад Монгол улсын үндэсний аюулгүй байдлын үзэл баримтлал дотор хүний аюулгүй байдал хэсэгт бол хүнсний аюулгүй байдлын хэсэг бас тусгагдсан байдаг юм аа. Тэгэхээр бидний хамгийн их мэддэг юм шиг мөртлөөсөө бодит амьдрал дээр яг сонголтоо хийх гэхээр мэддэггүй асуудал бол эрүүл аюулгүй хүнсний асуудал байгаа тийм ээ. Тэгэхээр хүнсний аюулгүй байдал гэж яг юу хэлдэг юм бэ гэдгийг хүнсний аюулгүй байдлын тухай хуульд бас тодорхой зааж өгсөн байна. Тэгэхээр хүнсний аюулгүй байдал гэдэг нь хүн амьдралынхаа туршид чанартай шимт хичээллэг аюулгүй хүнсийг эдийн засаг нийгмийн болоод газар зүйн нөхцөл байдал амьдралын чанараас үл шалтгаалan доктортой хүртээмжтэй сонгон хэрэглэх энэ бодлогыг хүнсний аюулгүй байдал гэдэг байна. Тэгэхээр бид нар бол хүнсний аюулгүй байдал гэдэг ойлголтынхаа дотор хүнсний хүртээмжтэй хангамжтай байдал, за цаашлаад эрүүл аюулгүй байдал, дээрэс нь шимт хичээлийн асуудлыг бол зайшгүй авч үзчихэж хүнсний аюулгүй байдал гэдэг бодлого бол цогцороо ойлголтыг авах нэ. Хангамж хүртээмжийн талаар ямар судалгаа байна? Монгол улс нийт хүнснийхаа 49%-ийг дотооддоо үйлдвэрлэж байна гэж байна. Тэгэхээр 51%-ийг бид бол гаднаас импортоор оруулж ирж хэрэгэлдэг ийм ус байна. За цаашлаад малын мах, сүү, улаан будаан гурилыг бол за мөн төмсийг бид бол дотооддоо 100% үйлдвэрлэдэг ийм усаар мөлчирчээ. Тэгэхээр эдгээр хүнсүүдийг бол бид нар заавал гаднаас авч хэрэглээд авах шаардлагагүй. Хангамж хүртээмж нь бол иргэдтэй хангалттай хүрнэ гэсэн үг. За мөн дотооддоо үйлдвэрлэх боломжтой загас, шувууны мах, цөцгийн тостэй жимсгний үйлдвэрлэл бол одоохондоо бол хараахан 100% хүрээгүй. Гэсэн хэдий ч бол жилээс жил нэмэгдэж байгаа гэсэн ийм тоо статистик үзүүлэлт байна. За харин манай улсын байгаль цаг уурын нөхцлөөс хамаарат бид нар чинь 4 улиралтай тийм ээ. Өвлийн улирал, намрын улирал гэдэг ингээд энэ улирлууд хаврын ихэнх саруудад бид нар тариалт эхлэх боломжгүй байдаг учраас за ялангуяа будаа будааны төрлийн буурцэг дургамлууд, за төрөл бүрийн будаанууд, за сахар гэх мэтчлэн энэ бүтээгдэхүүнүүдийг бол бид бол өөрсөндөө үйлдвэрлэх боломжгүй гарцаагүй бол импортоор авдаг ийм байдалтай байдаг байна. Тэгэхээр хангамжийн асуудал бол ийм байна. За хүртээмжийн тухайд бол хүнсний хангамж гол нэрийн 16 бүтээгдэхүүний дунджаар 61.9% байна. За хүртээмж бол дундаж дүнгээр зуны улирал бол 72.7%, сэрүүний улирал бол 71.8% хүртээмжтэй ингэж Монгол улсын ажиллаж байгаа гэсэн ийм статистик дүгнэлт байна. Хүн ер нь бол хоолыг цатах гэж биш тийм ээ, эдээсээ тижээх гэж идтгээ. Тэгэхээр ер нь бидний өдөрт идэж байгаа хоол хүнснээс авч байгаа шимт хичээллэг байдал бол хамгийн чухал гэсэн асуудлыг бол бид нар ярьж байгаа. Тэгэхээр Монгол улсад бол норм гэж гарсан байдаг. Шимт хичээл авах ёстой шимт хичээлийн норм. За тэр шимт хичээлийнхаа нормыг дүгнэж үзэх юм бол зарим хүнснүүд төр бид нар шимт хичээлийг бол дандаа хэтрүүлэн хэрэгжилж байгаа гэсэн ийм тооцоо судалгаа гарсан байна. Тухайлбал малын мах төр монголчууд бид бол махыг нэлээд түгээмлэрлдэг тийм ээ. За гурилан бүтээгдэхүүн, сахар, чихрийн
одоо бүтээгдэхүүнүүд дээр бид нар бол 2-5 дахин илүү шимт хичээлийг хэтрүүлээ хэрэглээд байгаа гэх нь. Тэгэхээр зарим байдлаар бол шимт хичээлийн дутагдлын асуудал үүсдэг бол зарим байдал дээр бол шимт хичээлийн илүүдлийн асуудал яригддаг байна. За тэгтэл нөгөө талдаа жимсэх нь одоо ногоо ургамлуудыг бид нар бол харьцангуй бага хэрэглэдэг. Энэ нь бол 1.5-аас 3 дахин бага байна гэдэг маань бидний монголчууд бидний эдэд заншсан нөгөө хоол хүнсэнд маань мах, сүү, гурилан бүтээгдэхүүнүүд, за чихрийн төрлийн бүтээгдэхүүнд илүү ороод илүү буурцах ургамлууд болон хүнсний ногооны чиглэлд одоо бага байна гэсэн. Жирэмсэн эмэгтэйчүүдийн 74.5% нь 5 хүртэлх насны хүүхдийн 61% нь, за нийт эрэгтэйчүүдийн 40.4% нь D витамины дутагдaltaй байна гэхээр одоо нөгөө шимт байдас маань хангалттай хэмжээнд авагдчих чадахгүй байна гэдэг энэ статистик харуулж байгаа. За мөн А аминдимын дутлалын одоо тархалт бол дунд зэрэгтэй, төмөр йодын дутагдал бол тодорхой хэмжээнд байна гэдэг ийм тоо судалгаануудыг бол бидэнд бол ирүүлсэн байна. Саяхан болвол улс орон даяар өглөөний цай аяныг төрийн болон төрийн бус байгууллагууд хамтарч эхлүүлсэн байгаа. Тэгэхээр энэ өглөөний цай аяны талаар болон цаашид одоо энэ аяныг хэрхэн өргөөжтэй хэрэгжүүлж болох вэ гэдэг талаар Монголын эмэгтэйчүүдийн хөгжлийн манлайлал төрийн бус байгууллагын удирдах зөвлөлийн гишүүн манай Сэмжидмаа одоо мэдээлэл бэлтгэж ирсэн байгаа. Юуны төрөнд Монгол Улсын засгийн газраас одоо 4 жилийн ийм урт хугацааны ийм сайхан хөтөлбөрийг одоо хэрэгжүүлж одоо эхэлж хагаад одоо төрийн бас байгууллагын төлөөллийн хувьд нөгөө талаасаа ээж хүний хувьд бол маш их баяртай байгаа. Яагаад тэгэхээр одоо өнөөдрийг хүртэлх хугацаанд бид бол өглөөний цайг заавал одоо тогтмол уух ёстой. Энийний ач холбогдол нь юу юм бэ? Яагаад энийг уухгүй байгаагийн одоо хор хөнөөл юу юм бэ гэдэг талаар ээжүүд төдийгүй аж ахуй нэгж албан байгууллага, сургууль одоо аль ч орчинд энэний хор хөнөөл буюу одоо үр өгөөжийн талаар мэдээлдэггүйгээс болоод энэ зүйл бол байх ёстой зүйлээ гэдэг юм хэвийн хэмжээнд бодоод ирчихсэн. Энэ бол одоо яхаарахгүй тулгамдсан ийм асуудал мөн гэдэг зүйлийг одоо манай хүнс хөдөө аж ахуй яам төдийгүй эрүүл мэндийн яамнаас санаачлаад энийг одоо засгийн газрын өрөө хөтөлбөрт оруулаад ингээд тогтмолжуулаад Монгол улсынхаа ирээдүйн хүүхэд багчуудын төлөө энэ том хөтөлбөрийг хэрэгжүүлж байгаад бол маш их баяртай байгаа. Тэгээд саяхан нийгмийн эрүүл мэндийн хүрээлэнгээс нэг судалгаа хийсэн байдаг юм байлээ. За энэ судалгаагаас аваад үзэхэд нийт одоо 7-аас 11-р ангийн хүүхдүүдийн дунд судалгаа хийж үзэхэд 53.3% нь өглөөний цайгаа бол тогтмол уудаг. Бусад хүүхдүүд бол өглөөний цай уудаггүй гэсэн ийм судалгааг бол олж үзлээ. Тэгэхээр энэ тэр дундаа одоо ахлах анги руу орох тусмаа 7-оос дээш ангийн хүүхдүүд нөгөө харьцангуй бие даагаад эхэлж байгаа. Бие даагаад эхлэнгүүтээ одоо өглөө эрт босгоч гэдэг юм уу, анхаарал халамжаас болоо ч юм уу хүүхдийн тэр нөгөө одоо тогтмол одоо ямар одоо хөвшмөл байдалд одоо дадснаас болоод өглөөний цайгаа уухгүйгээр өглөө эрт гараад гүйдэг. Тэгээ ингэснээрээ тэр хүүхдийн хичээл номдоо сурах итгэх оролцоо, хичээл дааслалт, ой тогтоол, биеийн эрүүл мэнд мөн түүнчлэн бүр энэ судалгаанаас харахад бол өглөөний цай уухгүй уур бухимдалтай гарч байгаа энэ одоо хүмүүсийн гараал нөгөө нэг төгжрөл үүсдэг, хоорондоо бие биенийхээ зам одоо наацх нь зам тавьж өгөх, бие биендээ хүлээцтэй хандах гэд энэ зүйлүүд хүртэл нөлөөлдөг байгаа. Төр хувийн хвшлийн одоо түншлэлийн хүрээнд манай төрийн бас байгууллагын зүгээс бол бас энэ аянд нэгдэж энэ аяныг бас цаашаа одоо ээжүүдэд уриалж мөн одоо дунд сургууль цэцэрлэг тэгээ энэ одоо аж ахуй нэгж албан байгууллагуудаа уриалж энэ хөтөлбөрөнд бол бас нэгдэж оролцож эхэлж байна л да. Тэгэхээр өглөөний цайг одоо ууж хэвшснээр одоо эрүүл мэндэд ямар эерэг нөлөөллүүд үзүүлэх үү, ямар сөрөг нөлөөллүүд гарах уу гэд одоо өөрийн чинь саяхан төрийн ордонд болсон энэ хилцүүлгийн үеэр тавьсан илтгэл бол ихээхэн сонирхолтой байсан. Тэгэхээр тэр илтгэл дээрх сонирхолтой тоо баримтуудыг үзэгчтэйгээ бас хуваалцъя тий. Одоо 3 сар тогтмол яг өглөөний цай уулгаад хичээлд нь одоо хүүхдийг явуулж исэн. Ингээд бол тэр хүүхдийн сурлагын чанар нэгдүгürt 11%-аар ахисан байгаа. Нөгөө талаасаа эрүүл мэндийн хувьд бол сайжирсан байна. За тэгээд нөгөө шүд цорл гэдэг ингээд цаашаа явдаг шүү дээ. Энэ өвчлөл нь хүртэл багасах. За өшөө нөгөө уур бохимдолтой байдаг, эцэг эхтэйгээ ойлголцохгүй байдаг. За тэгээд нөгөө бусдтай их хүндэтгэлгүй ханддаг гэд энэ бүх зүйлүүд ер нь 11-ээс 27% хүртэл бол ийм буурсан үзүүлэлт гарсан байдаг юм байлээ. Тэгэхээр зүгээр энэ одоо статистик тоо үзүүлэлтүүд буюу энэ одоо засгийн газраас авч хэрэгжүүлж байгаа энэ зүйлд бол манай Монголын ард түмэн
одоо бас ач холбогдол өгч за мөн одоо цаашаа энд бол бүх нийтээрээ энэ давлгаа хөдөлгөөнийг бол өрнүүлж цаашаа ингэж хэвшүүлж явах нь бол одоо маш үр өгөөчтэй юм сайн зүйл байна гэдгийг бол олон одоо судалгаануудаас бол бас харж болж байгаа юм л да. Тэгэхээр улс орон даяар ерөөсөө нийт хүмүүсийг, ээжүүдийг, бага насны хүүхдүүдийг, ахлах ангийн хүүхдүүдийг те бүгдийг одоо энэ бүх нийтийг хамарсан энэ уриалгыг яаж хэрэгжүүлэх гэж байна. Та бүхний олон хүнд одоо хүрэх тэр зорилттой ажлыг чинь одоо гол агуулга нь юунд байна гэдэг талаар. Манайх одоо зөв уламжлалт талаас аваад үзэх юм бол бид нар ээжүүд маань өглөө хосоол те өөртөө одоо цай ундыг бэлдэж өгөөд хүүхдтэй цай хоолыг бэлдэж өгөөд ингээ гаргадаг байсан. Одоо бол одоо энэ нийгмийн бохимдолч гэдэг юм уу, энэ ажлын ачаалж гэдэг юм уу, энэ зүйлүүдээс хамаарат ер нь бол хүүхдээ за нэг цагт нь босоод хичээлд нь явуулж гин бол гэж анхаарж байгаа болохоос биш өглөөний цайгаа уугаад явж гин үү яваагүй байх уу гэдгийг бол манай ахан бол бас тэр болгон энэ бол байдгал хэвий үзэгдэл юм шиг ингээ харчаад анхаарчаад байгаа юм. Тэгэхээр энийг бол нэг талаасаа одоо эцэг эхчүүд, гэр бүл, нөгөө талаасаа сургууль орчны зүгээс тий багш нарын зүгээс бол энэ дүүр анхаарлаа хандуулж явах нь зүйтэй юм а гэж ингэж одоо бид бүхэн бол хилцүүлэг дээрээ бол нийт уриалгатаа бол оруулсан. За энэний одоо бас нэг үр дүн бол Баянгол дүүргийн боловсролын хилцээс бол энэ уриалгат нэгдэж те өмнө нь бол эртэж багш гэдэг ийм аяныг өрнүүлээд явж исэн байна. Энийг эртэж багш өглөөний цайтай эртэж багш гэдэг ийм аян болгож бид бол цааш нь ингэж үргэлжлүүлье гэсэн ийм саналыг бол манай Баянгол дүүргийн одоо боловсролын салбарын тэн дээр бол нэгдэж орж исэн. За ингээд өнөөдрөөс эхлээд манай Баянгол дүүргийн 85 дугаар цэцэрлэгээс эхлээд эцэг эхчүүдийн дунд энэ одоо уриалгыг бол шууд хэрэгжүүлээд эхэлж байгаа гэсэн ийм баяртай мэдээг бол бас сонсоод байж байна. За саяхан хүн сүдэн аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам, эрүүл мэндийн яам, Монголын эмэгтэйчүүдийн хөгжлийн манлайлал төрийн бус байгууллага зэрэг төрийн болон төрийн бус байгууллагууд хамтран өглөөний цай аян, ээжийн сонголт эрүүл хүнс гэсэн хилцүүлгийг төрийн ордонд зохион байгуулсан байгаа. За энэ хилцүүлэгт бол төрийн байгууллагын мэрэгчлэнүүдээс гадна хоол судлаачид, за хоол үйлдвэрлэлийн чиглэлээр ажиллаж байгаа салбарынх ингээд нэлээд одоо өргөн бүрэлдэхүүнтэй ийм том хилцүүлэг болсон байгаа. За энэ хилцүүлгээс бид бичил сурвалжлага бэлтгэсэн. Энэ сурвалжлагыг үзээд хилцүүлгээ үргэлжлүүлье. Хүнс хүдэн аж ахуй хөнгөн үйлдвэрийн яам Монголын эмэгтэйчүүдийн хөгжлийн манлайлал төрийн бас байгууллага хамтран төрийн ордонд ээжийн сонголт эрүүл хүнс болон өглөөний цай хөдөлгөөнийг өрнүүлэх хилцүүлэг зохион байгууллаа. Энэхүү хилцүүлгийн зорилго нь хүн амын хүнсний хэрэглээ, шим тэжээлийн боловсролыг дээшлүүлэх, зохистой дадлыг төлөвшүүлэхэд чиглэж байгаа юм. Тус хилцүүлэгт хүнс хүдэн аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд Улаан, эрүүл мэндийн сайд Саран гэрэл, улсын их хурал дахь эмэгтэй гишүүдийн төлөөлөл оролцож, засгийн газрын мөрийн хөтөлбөрт тусгагдсан тус үндэсний хөтөлбөрийн ач холбогдлын талаар байр сууриа илэрхийллээ. Мөн хүнс хүдэн аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны хүнсний аюулгүй байдлын мэргэжилтэн Батбаатар, хоол үйлдвэрлэл үйлчилгээний салбарын мэргэжлийн нэгдсэн холбооны дэд ерөнхийлөгч Санчир болон нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрдэм шинжилгээний ажилтан Инх Мигмар, Монголын эмэгтэйчүүдийн манлайлал төрийн бас байгууллагын удирдах зөвлөлийн гишүүн Сэмжид Манар дээрх сэдвийн хүрээнд илтгэл тавьж хэлэлцүүллээ. Хилэлцүүлэгт оролцогчид санал хүсэлтэд нэгтгэж бүх нийтэд ганцхан уриалга гаргасан бөгөөд хүнс хүдэн аж ахуй хөнгөн үйлдвэрийн дэд сайд Саул уриалгыг танилцууллаа. Энэхүү уриалга нь тус хөдөлгөөнийг илүү өргөн хүрээнд зохион байгуулахад томоохон дэмжлэг нөлөөлөл үзүүлж, монголчуудын дунд өглөөний цайг тогтмол ууж хөвшээгүн улмаас үүсч байгаа эрүүл мэндийн сөрөг нөлөөллийг олон нийтэд сурталчлан таниулах, шим тэжээлийн тухай мэдлэг олгох, зохистой дадлыг төлөвшүүлэх чиглэсэн олон ажил хийхээр төлөвлөж байна. Улс орон даяар нийтийг хамарсан хэд хэдэн ийм анхаарал татсан хөдөлгөөнүүдийг бас өрнүүлж байгаа. Ингэдэг нь олон нийтийн анхаарлыг төвлөрүүлээ. Ялангуяа одоо ээжүүдийнхээ дэмжлэгийг одоо өргөн хүрээтэй авах зүйтэй юм а гэсэн үүднээс энэ одоо өнөөдрийн хилцүүлгийг бас зохион байгуулж байгаа. Тэгэхээр бидний өмнө тавигдж байгаа гол зорилго юу гэхээр эхний ээлжиндвэл одоо гол нэр төрлийн ялангуяа стратегийн хүнсний одоо үйлдвэрлэлээр өөрийнхөө хэрэгцээг бүрэн хангах. Ингээд өөрийнхөө хэрэгцээг хангасны дараа бол бид одоо хүнс экспортлогч орон болох ийм одоо стратегийн зорилтыг дэвшүүлсэн ажиллаж байна. Хүнсний асуудал эрүүл мэндтэй шууд холбогдож байна. Тийм учраас засгийн газар бол одоо үндэсний хөтөлбөр хэрэгжүүлж энийг бол эрүүл мэндийн яам, хүнс хүдэн аж ахуй яам, за төрийн бас байгууллагуудаа хамтарч олон нийтийг хамтарч ингээ хэрэгжүүлж байгаа юм. За мэдээж хэрэг энэ бол өөрөө маш өргөн цар хүрээтэй асуудал.
нэг удаагийн хилцүүлгээр одоо энэ эрүүл мэндийн асуудал болон эрүүл хүнсний асуудлыг бүхэлд нь бол авч хэлцэхэд бол одоо цаг хугацааны хувьд ч гэсэн одоо боломжгүй. Тэгэхээр өнөөдрийн одоо хилцүүлгийн гол утга учир юу гэвэл эхний ээлжинд ерөөсөө үр хүүхдүүддээ бид нэр хань ижилдээ гэр бүлийнхэнтэй эрүүл хүнс, эрүүл өглөөний цай бэлтгэж өгдөг. Тэгээ энэ уламжлалыг, энэ хөвшлийг дадлажлыг суулгах ийм томоохон зорилготой. За энэ санаач дугаар нийгмийн арчил Монголын эмэгтэйчүүдийн холбооноос гарсан. За энийг бол одоо бас төрийн байгууллагууд дэмжиж байна. Ер нь энэ хүн амыг хамарсан юм томоохон асуудлыг одоо ганц засгийн газар гэдэг юм уу нэг яам тэгээд нэг төрийн бус байгууллага хийх боломж ер нь хязгаардагдмал. Тийм учраас бол энэ олон нийтийг хамарсан эргэн бүрийн оролцоог хангасан энд шугамар бид нар хийж хэрэгжүүлэх юм зорилго тавьж байгаа. За эхний ээлжинд бол одоо монголчууд маань ярьдаг тийм ээ өглөөний цайны ач холбогдлыг их энгийгээр илэрхийлсэн байдаг ш. Өглөөний цайг, өглөөний хоолыг өртөө гэж. Энэ нь бол өглөөний цай, өглөөний хоолыг заавал идэх хэрэгтэй. Эсвүгээс эрүүл мэндэд бол хор нөлөөтэй. Өглөөний цай уухгүй бол одоо хүний сэтгэн бодох чадвар, хөдөлмөрийн бүтээмжгэд олон зүйлд нөлөөлдөг. Ялангуяа стрессийг ихээх нэмэгдүүлдэг. Тийм учраас бол эрүүл мэндэд их хор уршигтай. Өглөөний цайг бол заавал уух ёстой. Уухтаа өглөөний цайнд юу байх вэ? Хүнд хоол хүнс байхгүй нэ. За үүн дээр бол цагаан эдээ байх нь байна. Хүнсний ногоо, жимс, сүйт хараг голлох юм бол тухайн өдрөө хүүхэд болон том хүн шаардлагатай амин дэм авах юм болцоог бүрдүүлэх юм аа. Тийм учраас бол энийг одоо хийж хэрэгжүүлэх шаардлагатай. Энийг бол ялангуяа ээжүүд маань гэрийн эцэгтэй хувьд их хүний хувьд бол эхний гол үүргийг өөртөө авч хэрэгжүүлэх хэрэгтэй гэдэг ийм одоо уриалгыг бол дэвшүүлж байна. Эрдэнэт олон төрлийн одоо судалгаа гаргасан өглөөний одоо ундыг хэрэглэхгүй байхад тэр өдөржингээ тэр хүн маань эрч хүчээ алдж гин. Хотоотонд бол асуудал үүсэж гин. Тэгээд тухайн үед мэддэхгүй ч гэсэн цусны үйл ажиллагаа бол зогсон байдалд хүрнэ гэд Эрдэнэт бол маш нарийн судалгаа гаргаж байгаа учраас одоо хүн бүр өглөөнийхөө хоол ундыг идэж одоо ууж гарах ёстой. Энэ маань хаана их алдагдж байгаагүй л оюутнууд өглөөнийхөө хоол ундыг маш идэхгүй гарч байна. Насны хүрээ хүүхдүүд бас өглөөнийхөө хоолыг 10 жилийн хүүхдүүд бас идэхгүй гарч байгаа. Энэ маань өөрөө маш их эрсдлийг дагуулж байгаа гэдгийг та бүхэн бас саяны манай Эрдэнэтийн судалгаан дээр бол харсан байх гэж бодож байгаа. Цаашдаа ээжийн сонголт эрүүл хүнс гэдэг маань альва гэрийн одоо хүнсийг бол ээж сонгоно те. Ээж маань өөрөө шимт хижээлтэй хоолыг одоо эрүүл хоолыг сонгох ёстой. Одоо хугацаагийг нь сайн харах хэрэгтэй. Өглөөний хоолны зэсэнд юу байх ёстой юм? Уураг одоо шимт хижээлтэй өдрийн хоолнд юу байх ёстой юм? Орой хоолнд юу байх ёстой гэдэг. Энэ өөрөө нарийн шинжилгээ ухаан, нарийн технологи учраас энэ боловсруулалтын дээр хүртэл ингээд анхаарч болов ажиллах нь бас чухал байгаа гэдгийг бид нарт хэлж байгаа. За ер нь бол зөв хоолт гэдгийг одоо ойлголтоо зөв ойлгох хэрэгтэй гэж хэлж болно. Зөв хоолт гэдэг маань хүн бол нөгөө хоолны дэглэм барих, турах тийм хэрэглээгээ хянахтаа хасахтаа гол нь биш. Одоо яг өөрт хэрэгтэй зүйлээ энэ хоол хүнсээр олж авах нь чухал. Тэгэхээр энэ мэдээллийг яаж олж авах вэ гэхээр за тухайн хүн маань ямар ажил хөдөлмөр эрхэлдэг, ямар насны хүн байна гэдгээс шалтгаалаад өөр эрхчлэг нэрийг шимт бодисуудыг авах шаардлага гарч иж байдаг. Энэ шимт бодисууд маань ямар жишээ нь хүнсэнд байдаг вэ? Одоо инхээр түүх хийдийн асуудал яригдж эхэлж байгаа. Эрүүл зөв хоол гаргахын тулд эрүүл хүнс хэрэглэх шаардлагатай болж байна. Тэгэхээр одоо хүнсний аюулгүй байдлын асуудал эрүүл зөв хүнс гаргаж ирэх нь чухал байна. Өглөөний цайны яг ингээ харахаар цогц мэдлэг гэдэг юм бас байхгүй байна. Тэгэхээр энийг ерөөсөө өглөөний цайнд бид нар яастай вэ гэхээр өглөөний цай одоо түрүүн хэлжинтэй ямар ач холбогдолтой хэрвээ би уухгүй байвал надад ямар эрсдэл миний эрүүл мэндэд учрахыг би өөрөө одоо яг миний орчин нөхцөл ямар байгаа вэ? Өглөөний цай ууснараа миний эрүүл мэнд яаж дэмжигдэх вэ гэсэн. За өглөөний цайнд би ямар одоо бүтээгдэхүүнүүдийг сонгож хэрэглэх ёстой. За тэгэхээр бас манай монголчуудын бас нэг юм буруу дадал байгаад байдаг. Өглөөний цай гэхээр зөвхөн юу аах нь вэ? Нэг л бүтээгдэхүүнийг хэрэглэх хөвшилтэй болчдөг. Ер нь тийм эсвэл хонсон холоо халаад гэж юм уу. Тэгээд яг ингээ үзэхэр нөгөө нийт хүн амын маань хүнс маань 10% яг гарын 10% хуруунд тоологддог байхгүй юу? Ерөөсөө л гурилан бүтээгдэхүүнээс одоо нэгдүгээр гурилыг хэрэглэдэг бол дандаа нэгдүгээр гурил. За будаа хэрэглэдэг гэвэл дандаа цагаан будаа тий. Маш олон төрлийн мах байхад яах нь хонь нөхрийн махаал хэрэглээд байдаг манах. Сүүлийн үед нэг баг зэрэг жоохон өөрчлөлтүүд орж ирж байгаа. Гэхдээ яах нь энэс бол маш олон төрлийн одоо
сонголтууд байгаа гэсэн үг. За өндөг гэхэд юу байна вэ? Өндөг зүгээр шараад хэрэгэлдэг. Гэжит л өглөөний цайнд өндгийг одоо зөв технологиор боловсруулах 6 төрлийн өндөгний одоо жор боловсруулсан ийм юунууд байдаг. Жорнууд тий. Тэгэхээр энийг бид нар яах ёстой вэ гэхээр ерөөсөө хоолт хичээлийн өглөөний цайны ганцхан өглөөний цай гэлтгүй ерөөсөө хоолт хичээлийн мэдлэг шаардлагатай байна. Ээжийн сонголт эрүүл хүнс болон өглөөний цай хөдөлгөөнийг дэмжин эрүүл мэндийн яам, нийгмийн эрүүл мэндийн үндэсний төв, хоол үйлдвэрлэл үйлчилгээний салбарын нэгдсэн холбоо, хүнсчдийн холбоо, хоолны үйлчилгээ эрхэлдэг аж ахуйн нэгжийн төлөөлөл, сургуулийн өмнөх боловсролын холбоо, ерөнхий боловсролын сургууль цэцэрлэгийн удирдлагууд болон эмэгтэйчүүдийн байгууллагын төлөөллүүдгээд 140-од хүн хилцүүлэгт оролцож санал бодлоо илэрхийлсэн байна. Дэлхийн улс орнуудад ирчүүлэн өглөө цагууд хөвшээд одоо багаас ангид сургууль соёлоор заагаад босрол нийгмийн босролыг олгоцсон байдаг. Одоо энэ соёлыг түгэх одоо тоогооч бид нар зам мөн нийгмийн удирдах салбар сургууль соёлын захирлууд, эрүүл мэндийн яам тэр одоо байгууллагууд хамтарч өнөөдрөөс эхлээд ингээд нэгдэж яваад бол миний хувьд маш таатай байна. Эцэг их хүүхдүүдэд хэрхэн яаж өглөөний хоол идэх үү гэдэг талаас нөлөөллийн талаас байна л да. Гэтэл тэр нөлөөлж байгаа хүүхдүүд чинь хүүхдэл болсон хойно ер нь бол эцэг их нь 5-10 төгрөг өгнө те 3-400 төгрөг өгнө. Тэр мөнгөөрөө гаднаас юм худалдаж авах нь тодорхой шүү дээ. Хүүхдэл болсон хойно амттай юм авч идэх гэсэн. Гэтэл тэрийг нь эцэг их багш нар одоо нуус сургууль хүмүүжлэгч нар нь чи өглөөний цайгаа ууаагүй ижээж ийм юм авчлахгүй шүү. Өглөөний цайгаа ууаагүй ижээж өглөө хотод дээр ийм юм хийж болдгоо шүү гэдгийг бас аягүй сайн зааж өгөх хэрэгтэй юм болов уу гэж байна. Би өөрөө бас үйлчлэгээний байгууллага ажилуулдаг. Гэтэл тэр мэн хүүхдүүд юу гэдэг вэ гэхээр танах яад өглөө эрт унгаадаг юм бэ гэдэг. Тэгэхээр би чи өглөөний цайгаа ууцсан уу гэдэг. Гэтэл нөгөө хүүхдүүд уугаагүй гэдэг байхгүй. Тэгвэл би чамд юм зарахгүй. Яа тэгвэл чи өглөөний цайгаа уугаагүй байна. Өглөөний цайгаа уугаагүй өглөө хотод дээр одоо миний зарж байгаа зүйл чамд хор болно гэхээс биш тийм сайхан амттай юм бол биш гэж хэлдэг байхгүй. Яг тэрнтэй адилхан хүүхдүүдэд эцэг их багш нар одоо ер нь хамгийн ойрхон байгаа хүмүүс нь за чи өглөөний цайгаагүй бижиж те ийм юм худлаж гаднаас авч болохгүй шүү. Одоо хүүхдүүд бол ялангуяа нэг SEO, Circle K гүөх нэгж байгаа тэнцээс амар их бэлэн гом авч иддэг байхгүй. Хор хоолгон дандаа бэлэн гом. Яг ясман дээр 16 хүрээгүй хүүхдэд бэлэн гом зарахгүй гэж бичсэн байдаг мөртлөө дотор нь дэс үждэг байхгүй юу. За тэгээ мэдээж энд ярьсанчлан бол өглөөний цай бол мэдээж ээжүүдийн гарт байж байдаг. Тухайн гэр бүлийн эрүүл мэнд болон одоо тухайн өдрийн ирч хүчийг бол ерөөсөө ээжүүд л гартаа хатгах гэдэг шүү дээ. Тэгэхээр ерөөсөө энэ талаасаа ботхоор сошиал медиа сүлжээг ашиглан одоо эндээс авсан зөвлөмж мэдээлэлээ ашиглаад тэгээд мэргэжлийн хүмүүсийн зөвлөгөө мэдээллийн дагуу зөвхөн зөвлөмж мэдээл жоор болон видео контентуудыг хүргэж байх нь зүйтэй байна гэсэн нэг тийм бодлыг тэгээд сууж байна. Манай пэйжийн зүгээс зөв хоолт болон өглөөний цай цаашлаад Монгол үндэсний хоолыг видео контент болгох тал дээр нэлээдгүй ажилдаг. Одоогоор бол 3 жилийн үр үзэхэд нэг 500-аад видео контент хийсэн байна. Энэ дээрээс ажиглаад үзэхэд бол ерөөхдөө ээжүүд маань ямар бүтээгдэхүүнийг юутай харьцуулж хольж идэж зөв орц найрлагатай өглөөний цай уунд бэлтгэх цаашлаад өдрийн хоол, оройн хоол зэргийг бэлтгэх зэрэг дээр харьцангуй жоохон мэдлэг тутмаг байдаг. Энэ дээр болохоор мэдээж яг дистралтай, ээлж дараатай тэгээд системтэйгээр тийм зөвлөгөө мэдээллийг мэргэжлийн хүмүүсийн чиг хандлагатайгаар иймэрхүү цуврал контент бас бэлдэж байвал илүү зүйтэй юм болов уу да гэсэн санаатай байна л да. За тэгэхээр бид өнөөдөр хэлэлцүүлэгтээ хүнс үдэ аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны хүнсний үйлдвэрийн хөгжлийн бодлого зохицуулалтын газрын дарга ган тогтох нийгмийн эрүүл мэндийн үндэсний төвийн эрдэм шинжилгээний ажилтан Төвшин Баяр нарыг студидтэй урьж байна. За орой минь төргий. За төрийн болон төрийн бус байгууллагуудаас ээжүүд бид одоо цаашдаа эрүүл хүнс сонгож хэрэглэхэд одоо ямар бодлогоор дэмжиж байна. За энэ бодлогоор гаргаад ингээд үйл ажиллагаа явуулахад хамгийн хүндрэлтэй байгаа ажлууд юу вэ гэдгээс ярилцлага эхлүүл илүү ойлгомжтой байх гэж бодож байна. За үзэгч та бүхэнд энэ орой мэндийг хүргэе. Тэр нь монголчууд бид хүн эртний үеэс одоо хүн нэмбэл, хүнс нэмэн, эрүүл бид саруул ухаан гэж байнга ярьж гисэн. Энэ болохоор эрүүл байх нь энэ эрүүл хүнсээ шалтгаалдаг гэж авч үздэг байсан. Энэ ч үндснээс Монгол улсын засгийн газрын анхаарлын төвд бол энэ хүнсний аюулгүй байдал, хүнсний бүтээгдэхүүний аюулгүй байдал, хүнсний хангамж,
тэнцвэртэй байдал, мөн хүнсний шим тэнцвэрлэг чанар, байнга энэ хөдөө аж ахуйн доктортой хөгжлийн асуудал байнга анхаарлын төвд байдаг. Мөн өглөөний цай гэж энэ санаачлах хөдөлгөөнийг өрнүүлээд явж байгаа. Ямар учиртайгаар энэ хөдөлгөөнүүдийг өрнүүлж гинэ гэвэл одоо Монгол улсын хэрэглэгчдийн боловсролыг дээшлүүлж одоо зөв хооллолтыг дадлыг хөвшүүлэх зайлшгүй шаардлагатай байна. Энэ хүрээнд одоо ээжүүдээрээ дамжуулж энэ одоо үрх гэрийн төвшөнд хоол хүнсний баталгаатай ажлыг хангах, мөн ээжүүд маань энэ нийгмийн сүлжээнч байнга идэвхтэй байдаг. Тийм ч учраас энэ ээжүүдээрээ урайлуулж энэ үрх гэрийн цаашлаад энэ монголчуудынхаа энэ хүнсний сонголтыг эрүүл аюулгүй хүнс авдаг болох энэ жишээн дээр нэг явагддаг. Энэ ээжийн сонголт эрүүл Монгол хүн гэдэг хөдөлгөөнийг өрнүүлж байгаа. Цаашлаад энэ дотоодын үйлдвэрлэлүүд нэмэгдэх асуудлууд гарч ирж байгаа. Яг л хүн болго өглөө цайгаа уугаад хөвшчүүл, төлөвшчүүл сүүний үйлдвэрлэл, мөн өндөгний үйлдвэрлэл, хүнсний ногоо, мөн зүгийн балч юм уу? Эдгээр үйлдвэрүүд маань нэмэгдэх боломж байж байгаа. Тэгээ ресторан, зоогийн газрууд байна өглөө эрт ажилладаг болох. Манай монголчууд хүртэл өглөө эрт босдог тийм хилцүүлгийн үеэр одоо бас хоол үйлдвэрлэгчид за одоо энэ рестораны эзэдийн тавьж исэн гол асуудал бол энд байгаа нь тий. Өглөө бид бас онгоомор байна. Тэгвэл өглөө үйлчлүүлэгчд ирэхгүй байна. Нөгөө талаасаа бас залуучууд эрт тусахгүй байна. Хэрвээ бид 5:30-д онгоогоод одоо өглөөний цайг эрүүл байдлаар хүргэдэг бол одоо энэ шиг ашигтай бизнес бас байхгүй байна. Гэхдээ бид нэр ерөөсөө энэ мэдээлэл ойлголцол ерөөсөө боломжийн төвшөнд хүрэхгүй байна гэдэг энэ саналыг бас хэлж ийсэн л да тий. Манайх энэ өглөөний цайтай холбоотой ер нь аль 2 жилийн өмнө хэрвээ одоо манай байгууллагын пэйж хаягийг дагдаг хүмүүс бол өглөө болгон өглөөний цайг одоо хэрхэн зөв бэлтгэх вэ? Гэрийн одоо айл болгонд байдаг тэр хүнсний бүтээгдэхүүнийг ашиглаж хэрхэн одоо зөв зөвхөстэй тэр жорыг хугацаанд тий шимтгэлжүүлж иймэрхүү нэг аян хэрэгжүүлж байгаа бол одоо хүртэл тэр маань манай веб хуудасаар дамжуулаад веб хуудасаас гадна ер нь өглөөний цайг одоо ууж хэвших нь эрүүл мэнд одоо бусад талаар ач холбогдолтой гэдгийг нийтийг хамарсан байдлаар ингээд сургалт сурталчилгаа явуулахад өөр ямар арга хэлбэрийг та бүхэн ашиглаж туршиж үзв? Ерөнхийдөө хоол хүнсийг зөвлөх 3 тулгуур зөвлөмж байдаг л да. Нэгдүгээрт маань илчилгээ тэнцвэртэй байлгах, хоёрдугаарт шимт хичээл буюу амин дэм эрдэсийн болон одоо үндсэн шимт бодисыг одоо зөв хэмжээ харьцаатайгаар авч явах, гуравдугаарт нь болохоор дэглэмийн тухай. Тэгэхээр энэ дэглэм гэсэн хэсэгт нь энэ маань өглөөний цайны тухай яригддаг. Тэгэхээр энэ дэглэм маань одоо хоолыг сайн одоо залилж идэх тухай ч гэдэг юм уу тийм ээ. Одоо хэд талгунаар нийтэхгүй байх тухай, хооллох цаг хугацаа, за тэгээ нэг илчилгээний хуваарлалт гэдэг олон зүйлүүдийг ярьж байдаг. За яа харахгүй энэ өглөөний цай гэдэг маань хүний хамгийн эхний хоол. Энэ хоол хүнсээрээ дамжуулж бид нэр тэр өглөөний эрч хүчийг авах хэрэгтэй. Тэгэхээр одоо хамгийн наазах нь бидний тарих маань нийт өдөрт авж байгаа тэр илчилгээний 60%-ийг дангаар нь өөрөө зарцуулж идэг. Тэгэхээр өглөө цай уугаагүй хүн бол хүүхэд байна уу тэр сурч боловсрох, ажлын бүтээмж гээд олон зүйл маань шууд буурч эхэлдэг нь одоо нотлогдоод байгаа л та. Одоо сая оюун билег судлаач хэлж дээ те 49% бид дотооддоо за үлдсэн 51% нь одоо бидний хүнс хэрэглээ импортоос хамааралтай байна гэж байна. Тэгэхээр энэ сонголтыг бид хэрхэн зөв хийх вэ? Монгол хүний эрүүл хүнс сонгох боломж жил ирэх тусам өсөн нэмэгдэж байна уу? Энэ дээр ер нь бид нэр хамгийн гол нь юун дээр анхаарч ажилладаг юм бэ гэдэг дээр бүгдээрээ саналаа хэлэх үү? Яг нь ялч энэ судалгаан дээрээс одоо импортын хамаарал ер нь 50% таа ч юм уу тийм харагдж байгаа. Тийм учраас бид энэ гол нэрийн 16 бүтээгдэхүүн дээр байнгын ингэж судалгаа хийдэг байгаа. Тэгэхээр одоо энэ дутагд импортоор хамааралтай байгаа энэ бүтээгдэхүүнүүд айлгууд дотооддоо үйлдвэрлэх. Үндсээс энэ жижиг дунд үйлдвэрлэл болон энэ үйлдвэрлэл 2100 гэж хөтөлбөрийг хэрэгжүүлээд байгаа. Мөн цаашлаад энэ сонголтын үед өгөхөд бид бүхэн хэрэглэгчдийг мэдлэг мэдээлэлээр хангах шаардлагатай. Тэгэхийн тулд одоо өрх гэрийн одоо ээжүүдээр нь дамжуулж, эмэгтэйчүүдээр дамжуулж энэ арга хэмжээг зохион байгуулалт үр дүнтэй юм болов уу гэж бидний Монгол Улсын засгийн газраас баталсан энэ хөтөлбөр дээр ээжийн сонголт эрүүл хүнс гэдгийг оруулсан. Ээж гэдэг хүн тухайн өрхийн гэрийнхэн одоо хүнсний сонголтыг хийхэд бүх юм хийдэг. Цаашлаа хүүхдийн боловсролыг сайжруулдаг. Боловсролыг хэлдэг аавуудаа бас зөвлөдөг.
Тийм учраас энэ сонголт хийхэд нь ээжүүдийн сонголт хэрэгтэй юм болов уу гэдэг үзнээс засгийн газрын хөтөлбөр дээр тусгаж байгаа. Цаашид энэ хөтөлбөрийн хүрээнд бас одоо энэ сургууль цэцэрлэгийн хүүхдүүдийн хичээлийн юм дээр нь эрүүл зүй хоолтын талаарх бас сургалтын програмд нь оруулах тийм юмнууд явах. Аль болохоор одоо Монгол улсад органик хүнсний тухай хууль хэрэгжээд ерөөхдөө баталгаажсан 60-аад бүтээгдэхүүн баталгаажсан байгаа. Тийм болохоор цаашид органик чиглэл рүү хүнсийг хэрэглэхэд бас ямар сонголтууд байдаг вэ гэдэг дээр энэ ээжүүдийн сонголт эрүүл хүнс гэдэг энэ хөтөлбөрийг бас өрнүүлээд явах боломжтой байгаа. Ер нь бол Монгол улсад эрүүл хүнс хэрэглэх боломж байгаа. Манай газар тариалан эрүүл хүнс хэрэглэх боломж байгаа мал аж ахуйд яаж ч мал аж ахуйд энэ эрүүл мэндийн тухай хууль, эрүүл мэндийн генетик нөөцийн тухай хуулиуд батлагдсан гэсэн байгаа. Энэ тогтолцоогоо өөрчлөлт явж байгаа. Тийм болохоор цааш бид эрүүл хүнс сонголтыг авахд гэхдээ хэрэглэгчдийн мэдлэгийг дээшлүүлэх тал дээр энэ хөдөлгөөнийг өрнүүлээд яв гэж төрийн бус байгууллагатайгаа хамтраад байна. Энэ дээр энэ юм дээр ээжүүд нь маш их мандалттай орж байгаад бид хүмүүс талархалтай байгаа. Нэг зүйлийг тодруулмаар санагдсан юм л да. Би өөрөө бас дэлгүүрт ороод хүнс сонгодог гэр бүлийнхээ одоо хамгийн гол хүнсний хэрэглийг биелцүүлж байгаа тийм. Тэгэхээр эрүүл хүнс, аюулгүй хүнс гэдэг хоёрыг хүмүүс заримдаа холж ойлгодог юм уу? Эрүүл аюулгүй хүнс, эрүүл хүнс тэмдэглээнээс ихсүүлээд тэгэхээр эрүүл хүнс гэхээр одоо манай ган тогт хоролцогчийн хэлж байгаагаар бол органик хүнсийг хэлээд байна гэж ойлгож байна тийм үү? Ямар нэгэн химийн нэмэлтгүй байгалийн одоо эрүүл хүнс гэж хэлээд байгаа юм уу? Аюулгүй хүнс гэхээр яг юу хэлээд байгаа юм бэ гэдэг талаараас үзэгчтэй бас ялгаж салгаж ойлголт өгвөл бас зүгээр үү? Тэгэхээр эрүүл аюулгүй гэж энэ хоёр тустай ойлголт байна тийм. Тэгэхээр аюулгүй хоол хүнс гэдэг нь ерөнхийдөө хүнсний эрүүл ахуйтай чиглэлтэй холбоотой зүйлүүдийг ярина гэсэн. Тухайн хүнд одоо хор болох хоргүй гадны ямар нэгэн биетгүү, гадны шимэгч бактери, за одоо шил төмөрч гэдэг юм уу, ямар нэгэн гадны бохирдолгүй. За нөгөө талаас тэр тухайн хүнсний бүтээгдэхүүний зөв хадгалалт, тээвэрлэлт, за тэгэл одоо шошгоны бүрэн бүтэн байдал, сав боглоо бодлын бүрэн бүтэн байдал ерөнхийдөө үйлдвэрлэгчээс хэрэглэгчд хүрж байгаа тэр зам нь ямар нэгэн эрсдэлгүй тэр үргэж байгаа үйл явцыг бол аюулгүй хоол хүнсний аюулгүй байдал гэж талаас. За эрүүл хоол хүнс гэдэг нь тустай өөр ойлголт. За тэгэхээр сая хэллээ шүү дээ. Жишээ нь одоо чихэрлэг ундаа эрүүл бус. Тэгэхээр тухайн хүнсний эрүүл бус гэдгийг тухайн хүнсний тэр найрлагыг уншиж мэдэх ойлгох хэрэгтэй. Хамгийн одоо хялбар арга бол тухайн хүнсний бүтээгдэхүүнийг шошгохыг унших. Импортоор орж ирж байгаа хүнсний бүтээгдэхүүн дээр бол энэ шошгочлолт бол илүү дэлгэрэнгүй байдаг. Өөрөөр тэр уураг нь ямар бүтцтэй, нүрс ус нь ямар бүтцтэй байгаа, энгийн нүрс ус их агуулсан юм уу, нийлмэл нүрс ус их агуулсан юм гээд энэ болгоныг бүгднийг залаад ингээд бичсэн байдаг. За хэрвээ хэрэглэгч маань хоолт ижилд ямар нэг тодорхой хэмжээний ойлголттой боловсролтой бол тэрийг уушаад за энэ эрүүл хүнс байна, энэ эрүүл бус хүнс байна гэдэг шууд бичих боломжтой. За тухайлбал шошгон дээр байгаа нийт сахарын хэмжээ 10 граммаас их байх юм бол энийг эрүүл бус хүнс гэж ойлгож байна. За мөн ялгаа байхгүй тухайн бүтээгдэхүүн дагуулж байгаа тосны хэмжээ тухайн нийт бүтээгдэхүүний 10%-аас их байх юм бол энэ бүтээгдэхүүн маань эрүүл бус. За мөн ялгаа байхгүй одоо транс тос агуулж байна уу? За тэгэл гений өөрчлөлттэй тийм хүнс ашигласан байна уу гэдэг юм уу? Давсны агуулмж нь 0.6 граммаас их байна уу гэдэг юм уу? Энэ болгоныг ингээд шошгон дээр бичсэн байдаг. Энэ болгоныг одоо өөрөөсөө таньж мэдэж олдож авах хэрэгтэй л асуудал гэсэн үг. Тэгэхээр нэг хүнсний бүтээгдэхүүний одоо шошго найрлагын талаар тий одоо хүн болгон англи хэлтэй юм уу эсвэл орос хэлтэй ч юм уу тий одоо байх боломжгүй шүү дээ. Тэгэхээр энэ тал дээр төрийн байгууллагууд ямар ийм зөвлөмж импортлогчдод тавьдаг юм бэ? Зарим бараа бүтээгдэхүүн дээр бол мэдээж ингээд Монгол орчуулгатай байдаг. Ер нь бол дийлэнхтэй ингээд тухайн улсынхаа хэлээр маш олон импортын бүтээгдэхүүнүүд байдаг л та. Шошгын стандарт батлагдсан гэсэн байгаа. Тэн дээр импортоор орж дотоодын үйлдвэрлэж байгаа бүтээгдэхүүнүүд ямар найрлагатай саянд манай төвшин байр судлаач хэлдэг шиг ямар найрлагатай байх юмнууд бүх мэдээлэл оруулсан байх шаардлагатай байна. Мөн импортоор орж ирж байгаа бүтээгдэхүүн тэр юуны мэдээллийг оруулаад мөн заавал монгол хэл дээр орчуулсан байх шаардлага тавьж байгаа. Тийм байх ёстой гэдэг юм. Импортоор орж ирж байгаа бүтээгдэхүүн болгон тийм шошго наагдсан байх ёстой. Шошгон дээр би бас нэг юм дээр маш их эргэлзээд байдгийн. Гений өөрчлөлттэй бүтээгдэхүүн гэдэг одоо телевизэр ч гэсэн сурчлаа байдаг. Тэ гений өөрчлөлтгүй бүтээгдэхүүнийг хэрэгэлцгээе гэдэг.
Тэгсэн мэт бүтээгдэхүүн болгон дээр гений өөрчлөлтөө гэдэг бид яаж мэдэх вэ? Монгол улс ер нь гений өөрчлөлттэй хүнсний бүтээгдэхүүн дээр ямар бодлого барьдаг юм бэ? Энэ талаар бас мэдээлэл өгвөл сонирхолтой байна. Хүнсний тухай хуулийн дээр энэ гений өөрчлөлттэй бүтээгдэхүүн гэдэг яг одоо хуульчлан бол хувирсан амьд организм гэж үзэж байгаа. Хувирсан амьд организмын зохицуул тодорхой хэмжээгээр байгаа. Манай байгаль орчны амьдаар хүртэл энэ био аюулгүй байдлын үндэсний зөвлөл гэж ороо гэж байдаг. Энэ дээр тодорхой хэмжээгээр асуудал үүсдэг. Тэгтээ цааш ер нь дэлхийн нийт тэнхүү ам маш ихээр өсөж байгаа. Хүнсний хангамжинд дутагдaltaй байгаа. Ийм ч үндэснээр энэ дэлхийн нийт хоёр хандлага байгаа. Нэгт нь болохоор одоо байнгын эрүү хөрсөн дээрээ яг эрүүл экологийн ийм хүнс тариалах хангахад бол боломж бага байна гэж үзэж байгаа. Тийм учраас энэ одоо хувирсан амьд организмоор бүтээгдэхүүн үйлдвэрлэх тэр тийм үйлдвэрлэлүүд бас хандлагатай байдаг. Жишээ нь одоо байгаль цаг уур өөрчлөгдөж байна. Энэ байгаль цаг уур дэсвэртэй үр тарихад ямар вэ гэж асуудлууд үүсэж байгаа. Тэгэхэд одоо энгийн яг хувирсан амьд организмд ороогүй бүтээгдэхүүнээр яг одоо Монгол улс ч гэсэн зарим төрлийн байгаа. Үр тариа одоо юу ч гэдэг юм уу царгасч гэдэг юм уу тийм. Тэгэхэд эдгээр бүтээгдэхүүн манай байгаль цаг уурыг даваад гарах тийм чадвартай үрийг бас бүтээж чадж байгаа. Тэгэхээр яг дэлхийн нийт бол хоёр л хандлагатай байгаа. Америкчууд бол ерөөхдөө бас энэ хувирсан амьд организмын бүтээгдэхүүнүүд үйлдвэрлэдэг. Европч бол айлхаар органик гэдэг. Тэгэхдээ энэ хувирсан амьд организм үйлдвэрлэсэн бүтээгдэхүүн ямар нэг хэмжээгээр хүний биед эсрэгээр нөлөөлсөн гэж шинжилгээ ухааны ямар ч байгууллага нотлоогүй байна. Одоо энэ хувирсан амьд организм бүтээгдэхүүн хөдөлж авах эрх нь бол тэр хүний эрх байна. Сонголтоо зөв. Жишээ нь одоо энэ бүтээгдэхүүнүүд дээр GMO гэдэг. GMO гэж. GMO-той бүтээгдэх юм бол таны сонголт. Тийм болохоор ээжүүдийн сонголт болж байгаа. Гэр бүлдээ энэ жимото бүтээгдэхүү яах вэ? Одоо каналын ойл гэж байдаг. Тэрийг жимото гэж байгаа хэдэн хувийн дотроо хуваагдсан байдлаар тухайн тэр бүтээгдэхүүн гений өөрчлөлтөнд орсон бэ гэдэг юмнууд нь харагдаад байна. Тэгэхээр яг өдөр тутмын айлын одоо хүнс одоо хэрэглэгддэг энэ хүнснээс хамгийн түрүүнд яг эрүүл яг энэ өглөөний цайнд хэрэглэгдэх ямар бүтээгдэхүүн байвал одоо бас яг энэ нэрт ямар хүнсийг өглөөний цайнд хэрэглүүл бас энэ хүн эрүүл байх ёстой юм бэ тий. Нөгөө талаасаа одоо өглөөний цай уугаагүй гарч байгаа хүний тэр хүнээс одоо ялгарч байгаа даавар өшөө дээрээс нь сэтгэл зүйн хувьд ч гэдэг юм уу бие организмын хувьд ч гэдэг юм уу ямар өөрчлөлтүүд ер нь гараад идэг вэ? Энэ талаар одоо танаа хийсэн судалгаа юмнууд тэр тодорхой байдаг бол. Тэгээ нэгдүгээрт ямар хүнс сонгох вэ гэж. Тэгэхээр эрдэмтэд ерөнхийдөө хоол хүнсний тэр илчлэгийн хуваарлт гэж ярьсан тийм. Тэгэхээр өглөөний хоол бол нийт өдрийн хоолны нэг 20-25% гэж. Өөрөөр хэлэх юм бол нэг 400 ккал хоол өглөөдөө хэрэглэе гэдэг. За энэ бол ямар ч хүнс байж болно. За тэгэхээр тэр дотроо аль болох ходоод гэдсийг одоо нөгөө шүнжиг амарцсан байгаа тэр ходоодыг ачаал өгөхгүй тийм хүнсийг сонгоо гэсэн үг чинь. За энэ хүнс нь юу вэ гэвэл ерөнхийдөө нүүрс ус буюу үр тарианы ингээм хүнснүүд. За сүү цагаан эдэ. За уурглаг хүнснээс бол өндгийг зөвлөдөг. За эдгээр хүнс нь болохоор илчлэгийн хувьд хангалттай илчлэг агуулсан. За тэгээд ходоод гэдсийг өндөр ачаалахгүй ийм хүнснүүд. За 20 дугаарт ялангуяа энэ өсвөр насны хүүхдүүдийн хувьд өсөлт хөгжилтөнд нь маш чухал. Одоо тэр хүүхэд метр 70 см хүртэл өндөр болох ёстой хүн байлаа гэхэд өглөө цай уухгүйгаас болоод метр 65. Тэгэхээр тэр 5 алдсан тэр 5 см-ийг хизээч нөхгүй гэсэн. Тэгэхээр өглөө болгон тэр хоол хүнсээр тэр шимт хижээл кальц, уураг одоо юу гэдэг тэр шимт бодисуудаа заавал авч нөхж хэрэгжилж явах хэрэгтэй. Нэр хэрэглэгчдийн боловсролоо нэмэгдүүлэх. Мөн цаашлаад энэ өглөөний цай одоо зөв зэсийг гаргаж ирэх. Энэ боломжуудыг бүрдүүлэх хэвлэл мэдээлэлээр мөн хэрэглэгчдэд зөв зохистой хоолыг сонголтыг хийх энэ боломжийг уриалгыг гаргасан байгаа. Тэгээд уриалгыг дэмжин одоо бүх ээжүүд маань манлайлж мөн аавууд гэр бүлийнх нь энэ дээр хамтран оролцож Монгол улс даяараа эрүүл Монгол хүн бүтээж цаашдаа Монгол улсын хөгжлийн төлөө хүнсний аюулгүй байдлыг хангахад гар бие оролцсон байгаа гэж хамтаа зүтгэнага гэж хүсэж байна. Энэ уриалгыг дэмжээрэй гэж та бүхнээр хүсэж байна. За ингээд манай өнөөдрийн хилцүүлгийн цаг дуусч байна. За ээжүүд эрүүл ирээдүйн төлөө хилцүүлгийнхаа хүрээнд бид эрүүл хүнсний хэрэглээг хэрхэн бий болгох, сонголтоо зөв хийх, эрүүл хүнсний талаарх мэдлэг мэдээлэлээ дээшлүүлэх зэрэг
олон талт сэдвээр ярилцаж тодорхой мэдлэг мэдээлэл за ойлголттой болж авч чадсан бахаа гэж бодож байна. За нөгөө талаас төрийн зохицуулалт, хууль эрх зүйн орчныг сайжруулах зэрэг олон ажлууд биднийг хүлээж байгаа нь тодорхой. За хэлцүүлийнхаа төгсгөлд бид өглөөний цайг ууж хөвший гэсэн энэхүү аяныг одоо ээжүүд эрүүл ирээдүйн төлөө хэлцүүлэг маань дэмжиж үзэгч та бүхэндээ уриалж байна. Үзэгч та бүхэн ч гэсэн энэхүү эерэг аяныг дэмжиж бусдаа түгээгээрээ ээжүүд эрүүл ирээдүйн төлөө хэлцүүлгийнхаа шин дугаараар эх 7 хоногт уулзъя. Түр баяртай.